За, уяачин төвчэн дээр ирсэн байдаг. За, баг би чин баг өөрөө уяач гэх юм шүү. Энэ өрнөөс нэг жоохон арай уяач биш шиг байгаад байна. Тэг ер нь жоохон зөрцөн байна уу? Хувцлалтын хувьд бол яг ха дунд дэр ирж байгаа юм байна гэж одоо бас яг дээлийн өмсөд ирэх гэж бодлоо. Би ч мошоогонд тавьчихлаа. Дээл хувцлалс ингэ сандраа тэх бах. За, одоо ганцхан асуудал байна. Хаврын уралдаан. Хаврын уралдааныг хөргөлцөн баг, тийм үү? Энэ яг учир шалтгааны нэг юунда байдгийг. Одоо зарим нь бол яг уяачд маань бол уралдах ёстой гэж байгаа байх. Сах уралдая тийм ээ. Мөрөө уралдуулъя гэж байгаа байх. Нийгмийн итгэвчтэн гэх юм уу зүгээр нэг нөхдүүд бол энийг л хориглох ёстой гэдэг шийдвэр дээр байгаад байгаа шүү. Ер нь зөв яг уяач хүний хувьд энэ дээр нь ямар боталтай байна. За, хаврын урд мөрний уралдааны тухай ярихлаар хоёр зүйлийг яг болчихсон. За, нэгдүгээр нь одоо уламжлал талаас тийм ээ. Яригдчихэв. Хоёрдугаар сүүлийн үед угсаа урд мөрний уралдаан нилээ эрчимтэй спорт талраа хөгжсөн байгаа. Хорын урд мөрний уралдааны гол үндсэн ач холбогдол нь бол эдийн засгийн маш том эргэлт байдаг. Спорт талаа ярих юм бол тий. Маш одоо олон хүний ажлын байр, одоо магадгүй ойдлохын дараа орох хэмжээний тооны ажлын байр, тий. Худалдааны эргэлт. Одоо энэ одоонууд чинь намар идлээд ингээд төжилд орж ирэхээс өксүүлээд хавар ногоонд гартал өвлжнгөө хаваржингаа одоо бүхэл бүтэн үйл ажиллагаа явагдчих. А энэ зүчээ гэдэг бол бүхэн компанийн үйл ажиллагаа. Тийм ба. Тий, энэ одоонуудын өвс тижэл, энэ хүмүүсийн ажлын байр, нийгмийн одоо юу асуудлууд тий. Тэгэхээр холбогдох бүх зүйл одоо ингэж явна. Энэтэй уялдаатай явчих. Энэ уралдаатай. Одоо сүүлийн жилүүдэд бол энэ асуудлууд зогсон байдалд орсон. Дээрээс нэг ковид эдэр бол гарсан. Тэр бол бас тодорхой хэмжээгээр тийм ба. Бусад хамааралгүй бүсэн шалтгаан мөн. Гэхдээ одоо энэ маягаараа цаашаа удаан үргэлжлэх юм бол одоо энэ саний дурдсан энэ одоо эдийн засгийн тийм энэ одоо бусад дагсан хаврын уралдааны дагсан ач холбогдлууд олон бүр байхгүй болчихно. Багсаал жил ирэх бүр тоон багсаж байна. Тийм залуучууд одоо бас ажилгүй болж байна. Ажилгүйчүүдийн тоон нэмэгдэж байна. Үүнийг дагсан уламжлал талаас ярих юм бол хурдан морины соёл хилдэв ахуйнууд өртөл одоо бас мартагдаж эхэлж байна. Ямар сайн дээр л одоо сэр зөхө зогсож шүү дээ. Яг би тэрийг үгүйсгэж байгаа биш шүү. Тийм. Яг тэгээд бас дагаад яг нөгөө талдаа нэг адуучин тэмцээн төр гэсэн юм уу бас нэлээ өргөжж байгаа л да. Тийм. Тэрийг бол бас одоо үгүйсгэх бас залуучууд маань ямар нэгэн байдлаар нүүрсэн үйл энэ адууны адуутай холбоотой энэ нүүдэлчин ахуйх холбоотой зөв уламжлалт ахуйх бол авч явахгүй л хичээж байгааг нэг хэлбэр бол одоо ян зүрэл илэрж ийн л да. Тийм. Уг нь бол хаврын хурдан борны уралдаан чинь энэ бүгдийн ингээд базаад өөртөө шингээгээд тэгээд явдаг зүйл хэвчихгүй. Тийм тий. Тэгээд уламжлалт талаас их юм бол хүмүүс яах вэ? Манад ийм уламжлалт байгаагүй гэж тайлбар байдгийг. Аа, Төвөөмийн Баян Үндэс сумын уралдаан цохоо гэж сайхан хатан цохоо гэдэг. Морин толгойч гэж ярьдаг. За. Тэн дээр ерөөсөж жил болгоны цагаан сар болгонд ор гэж азар их насны мөр уралддаг. Төрүүлсэн одооных нь нэрийг ингээд бичдэг. Тийм. Хүмүүс өөрсдөө ингэ бичдэг. Тэр нь бол 1950-аад оноос юм байдаг. Яг нь тэр бол тэр орчны хүмүүс одоо бас нэг тийм түүх үлдээе гэсэн санаагаар бичсэн баг. Аа, энэ үйл явдал бол зөвхөн тэнд байгаа биш. Юузөө Монголд ярихгүй. Тэ? Бүхэл аймаг, сум, орон нутг хаас эгүүл байг. Байсаар ч ирсэн. Тэ? Тодмогны кинон дээр гардаг шүү дээ монголчууд. Хамаг хэмэрлүүнда тэ аз юм аа ортого олгож ойлгодог. Тэ? Сар шинээр мөрөө оролт болдог. Аа, сар шинэ гэдэг чинь бол одоо хуучин бүхнээ ингээд тэнд нь орхиод бүх юм аа ингэж шинээр эхлэх сайхан цаашдаа ингэж урагшаа харж явъя, сайн сайхан дөрөв явъя гэсэн санаагаар л бид шинэлж байгаа шүү дээ. Яг үүнийг одоо баталгаажуулж бэлэгдэж тэ мориттойгоо одож холбож уйдаг. Тийм одоо төвхөртө боломжтой. Тийм зүйл л дээ. Харин тийм ээ одоо бид нэр за одоо ковид гэдэг ингээд цагаан сар тэмцэлсгүй саяны цагаан сар ямар өргөн дэлгэр болж байна тэ. Монгол төвөн маань энэ үндэсний энэ уламжлалт баяр наадмаа бас үнэхээр сайхан хийлээ шүү дээ. Тэгэлээ. Хөгшин буурлуудын очиж тохоог нь өргөнөө гэдэг бол бидний хувьд бол угаасаа хүндэл уламжлал байдаг. Гэхдээ хүмүүсийн зүгээр нэг амт амтсан яриа байдаг. Монголын өв соёл, уламжлалч наадам одоо энэ адууг морийг хэрэглэх тэ энэ өв соёл энтрийг уралдуулахгүй байх гэдг нь гадны нөлөөтэй байдаг гэдэг яриануд байдаг. Тийм юм та нар уяас тунд юу нэг тэр хэр яриатай байна ер нь. Яг
ингээд нэг зүгээр сонсголоор их хийсэр юм шиг бас магадгүй тий. Энэ за энэ бас хитрүүлж юм да бас арайчтай ч гэх юм уу тий. Тэгтийн яг үнэндээ одоо бас юмыг жоохон тунгаагаад ингээд бодглохлоор бас магадлалтай байна. Ялангуяа одоо ер нь л одоо манай нийгмийн манай орны бүхэл салбаруудад бас хоёр хөршийн нөлөө бас нэлээд баггүй шүү дээ. Тэр тусмаа одоо энэ уламжлалт бидний одоо энэ дийлдэг одоо соёл ахуйтай холбоотой зүйлсийг өмчлөх тий улаацлах дотор нь одоо хэрүүл шуугаа маргаан үүсгэх тий түүгээр дайруулж одоо имх замбраагүй байдалтай болгох за тэгээд залуус түүнэр дараачийн үеийнхнийг бас өөр зүйлээр синхрүүлэх тий энэ уламжлалыг бас нэг жоохон юу гэдгийг одоо өөрсөнтөө ашигтай байдлаар тайлбарлах тийм одоо үзэгдлүүд бол нилэн байд. Энд янз бүрийн ашиг сонирхлууд байгаа. Тийм. Гэхдээ би нэг бол байх ёсгүй гэж хэлэхгүй. Тийм. Энэ бол хүний үзэл бодол. Тийм. Ашиг сонирхол. Тийм. Аа бид тэр энэ дэр нийтлэг ирэх ашиг л бодох шүү дээ. Тийм. Бидний өмцний нийтлэг ирэх ашиг нь юу юм? Бид ер нь ямар төвхтэй юм те? Энэ адуу мал гэдэг юм чинь бид нэртэй яаж холбогдож ирсэн юм? Хахан би магадгүй энэ хэдэн зуун мянган жилийн дараа чинь бидний төвх соёл үгүй болох байх л та. Тэгээ энэ одоо дэлхийн нийтийн юм хөгжлийнхаа югаар жамаар гэх юм уу тийм. Тэгэхдээ тэрийг одоо заавал яаравчлаа л төргөн дэрэнд хүрэх гээд байх одоо хэрэгцээ шаардлага биднэрт бас байгаа мó юу. Өнөөдөр бид нэр ямархуу амьдрал ахуйтай тийм ямархуу төвшөнтэй байгаа юм. Ер нь хөгжил гэж юу юм тийм. Бид ер нь хааны юм бай гэдэг бас байгаа амьдралдаа одоо сэтгэл хандсан байх одоо боломж нь бас хаа нэг юм. Тэрийгэ юу гэж ойлгох вэ? Энэ олгоноор ингэж уйлтаж холбож л ойлгох мөс санагддаг. Тий. Тэгэхгүй бол одоо ингэ нэг тий өндөр байшин, тий гордны галт тэргийг хөгжил гэж яг харж болно тэр чинь тэр хүн үнэн шүү дээ. Тий. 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 Одоо хаврын уралдаан дээр бас нэг гол юм нь хүүхдээ унаач хүүхдүүдийн аюулгүй байдал яриад байгаа тийм үү? Ер нь за яг хэвчээг үндсэн шалтгаан нь тэгж үндсэн шалтгаан нь тий. Аа. Гэвч би ерөнхийдөө ер нь хүүхдүүдийн ер нь энэ унаад ингээд гэмтэж өгдгийг харахаар голралаад идэхгүй юу? Аа. А гэхдээ энэ хүүхдүүд чинь өөрсдөө унагээд яриад идэх юм билээ шүү дээ. Ерөөсөө. Унахгүй гэвэл ойлаад ерөөсөө буруу шараа суучдаг. Ерөөсөө н асуудал энд дээр байгаа юм билээ шүү дээ. Хүүхдүүд чинь өөрсдөө унагээд идэх. Хурд барны уралдааны гол эмзэг асуудал нь ачаал л да. Хүүхдэр морь унадаг л да. Тийм. Манай онцлог л гомдлоо үндэсний. Гэтэ энэ бол яалтч байхгүй. Түүхэн зомлолтой. Энтэй бол бид нэр одоо янз бүрийн байдлаар үнэлээ, дүгнж яриад шүүмжлээд байх нь үнэхээр зөвхөсгөө. Монгол хүний хувьд бол тийм ийм асуудлыг бол манай нүүдэлч одоо бид нар чинь багы дэлхийн сүлжээний нүүдэлч чахуул болчих шиг бас энд энэ байдаг байх. Гэтэ бидний соёл ахуй бол бас үнэхээр одоо хэдэн зуун жилийнхаа өмнөөрөө яг тэр ахуйгаараа яваа. Юу ч өөрчлөгдөг байгаа. Тийм. Энэ дээр бол бид хаврын зуны дээр гэсэн асуудал л байхгүй шүү дээ. Цоны нүүдэлчдийн соёл, аврын нүүдэлчдийн соёл гэж байхгүй шүү дээ. Цонч мороо онжидгийг хаврч мороо эдэлж идэг ийм л асуудал байгаа байхгүй. А тэр золгүй тохиолдлын тухайд бол ганцхан хавар тохиолдох зүйл биш байхгүй. 4 сарын 30-нд морины өөхт очих одоо золгүй тохиолдолд өртөхгүй. 5 сарын 2-ндоос болохоор ингээ зүгээр болчихдаг тийм зүйл өгт биш шүү дээ. Харин тийм тий. Хутгагүй. Тий. Тэгэхээр ийм альва асуудлыг кааж хориглох тэгээ зогсоох хязгаарлах гэхээсээ илүүтэй эрсдэл нь хаана вэ? Юунаас шалтгаалж байгаа юм тэр нь? Тий. Тэрийг засах боломж нь юу юм? Хэдүүрээ хэдүүлээ оо бүгдээрээ ямар нэгдмэл ойлголттой байхын энэ асуудал дээр. Тий. Энийг яаж шийдвэрлэж болох юм? Ямар гарц байгаа юм? Гарц байгаа юм. Тий гол. Тий. Ингэж л ярих хэвчээ. Хитрхи хүүтэнд гэж үтж байгаа бол тий одоо юу гэдэг 0 градус ч гэдэг юм уу нэг хэмжээ тогтоё л доо. Тий бас нэг тодорхой юм байна тий. Тодорхой баримттай юм байна уу аахгүй тий. Одоо жишээ нь одоо дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас хүний осголтын одоо юуг бол 0 градус градус гэж үздэг юм лээ. Тэрнээс доош болохоор осголт явагдал гэж үздэг юм лээ. Тий. За яг хөө тэр бол нийтлэг хэм хэмжээ. Тэгэхээр морин дээр яваа хөөгт чинь бол тий градусд одоо морь унж байгаа хөөгт бол хамгийн хөлсөн асуудал тавьчих юм. Тэгэл явж байгаа байхгүй тий. Тэгэхээр юм жоохон тодорхой юм дээр өрдсөн сэргийлэх те гарц гаргалгаагаа хайж явахгүй бол бид нар хүний орчлон ингээд өрнжил байгаа цагт бол золгүй тохиолдол те ийм гайтгүй төр гэдэг нь бол бид нар сэжид салахгүй байхгүй. Тий. Энийг яаж айл болох баг байлгах уу? Тий. Одоо тэр талаасаа хэдүүлээ бас ингээд нэг шийдэл гаргая гэсэн л санаа л. А нөгөө талдаа бол мэдээч тэр хүүхдийн хөсөлмөрөөд л тий хүүхдийн ирэх гэж их ярд. Хүүхэд бас морь унах энэ өв уламжлаа.
сонирхож судлах тээх хээгээд юм. Тийм эрэхтэй баг. Тэр талаас эрэхтэй тийм ер нь бол тийм. Тэр талаас нь дээр бас харах хэрэгтэй. Тэгвэл одоо юм яг үнэндээ бол шулуухан хэлэхэд за хаврал хөмөр унаад хөөхт ингээд одоо залгууд тохиолд учраад байдаг зүйл биш гэдгийг түрүүн хэллээ тийм. Аа. Энэ санаа бол ер нь явж байгаад баг багаар ингээл зоныд ч гэсэн асуудал руу орно яваа надаа. Өөрөөр хэлбэл бидний одоо үндэсний тийм тусгаар тогтнолын бэлэгдэл бас энэ үндэсний өв соёлыг ер нь тэгэл цаагаараа жоох ингээл үгүйсгэх тийм дарах хязгаарлах тэгэл одоо төрөний ярьдаг ус магадгүй гадны нөлөөч байх юм билүү. Ямар ч нэгэн хүчин зүйлүүд энд явж байгаагийн илрэл. Одоо төрөө өөрөө чи хэлснээр ер нь монголчууд бид нэг бүхий холбоонд гэж нэг эв зүгөө олдгоо нэг хоёр талд нэг зогсцооцсон хүмүүс байдаг. Морин спорт уяштай холбоонд гэсэн бас ер нь хоорондоо маргаатай нэг толготой л байх шиг байдаг. Уг нь бол нэг зүгрүүл хараад байгаа хүмүүс гэж би ойлгоод байгаа. Энэ адуу гэдэг чинь бол бидний өв соёлд дархлаа явж байна. Монгол бүхтөөч байж гин. Ямар сандал нэг гинго сонсохоор хүрт Монгол хүн хүртэл Монгол хүн л бол сонин. Ийм нэг сонин болдог шүү дээ. Ер нь хурдан соёлын давхад ороод ирэхэд л баран давхад ороод ирэхэд л үнэхээр Маншин хотын нөхөр хүртэл одоо баг ингээ хол өссөн хүүхд хүртэл одоо ингээ сонин болдог. Одоо жишээ нь төрөөгийн ерөөхдөө ингээ нэг фейсбүүкийн пост энэ харахаар морин спорт уяштай холбоотойгоо ерхий нэг жоох нилээ шүүмжтэй хандаад байдаг. Шүүмжтэй хандаад байдаг. Яг юу нь болохгүй байгаа танаад. Гэхдээ яг хүний үзэл бодол төрн хязгаар байхгүй шүү дээ. Энийг бас нэг маргаан гэдэг юм чинь юм ингээд өрнжөгийн шинжилтэй. Ер нь бол. Тэгэхээр альва ямар нэгэн уламжлал гэдэг бол цаг тухайн цаг үеийнхээ нэг ололт тий амжилт хэрэгцээ шаардлагаад баяжигдчихээж уламжлалч үлдчих гэсэн тий. Тэгэхгүй бол эн чинь бас нэг болохгүй шүү дээ бас нэг орчин цагтайгаа бас уялдахгүй өстэй баг. Тэгжиж дээ уламжлалч үлдэмэй тий. Тэгэхээр тэр уламж дээр хүмүүс өөрөө үжил бодлоо төвшүүлээд тий. Тэгээд одоо аль нь одоо бас олонхын дэ нийтлэг их ашигтан нийцэж байгаа тий. Бүгдээрээ олонх нь юу гэж үзэж байгаа. Бүгдээрээ тэгж ижлэхэн бодох боломжгүй гэсэн байхгүй. Тий. Уус албаг уу. Тий. Тэр тийм л зүйл байгаа. Тэгэл би өөрийнхөө одоо үдэс санааг л ярьдаг зөвх зүйл байхгүй. Тэрнээс тэнд нэх одоо ингэ нэг тийм үг тийм хэрүүлэн шинжтэй талцлаад талцлын шинжтэй зүйл болоод өсө байхгүй. Яг одоо чиний хэлдгээр бүгдээрээ л нэг л зөвхт харж байгаа. Яг уу тэгээ нэг зүйлийг хитэн талаас нь ярьж болно. А альва зүйлийг бол хоёр талтай гэж хүмүүс их ярьдаг. Миний бодлоор бол хоёр биш. Бүр тэрнээс олон талтай. Тэгс тусмаа эн чинь өөрөө ирүүл. Тэгээд одоо бас хөгжлийн зам гэж одоо манайх их ярьдаг те. Тэр замаараа явж байгаа юм шинж. Энэ дээр бол би нэг тийм имжгэлдэггүй. Ямар ч байсан нэг л зарчим байгаа. Олонхоор л тэрийг шийдэх хэрэгтэй. Тэгээд л болно. Монголын морин спорт уяачдын холбооны хурал бодохгүй болно. Тэгээд эн чинь юу гэдэг дөрөв ямар хугацаа нэг бол 4 жил нэг бол 4 жил нэг бол. Одоо аяг бол нэг тэргүүн мэргүүнээ сонгох бах тийм үү? За тийм тийм тэргүүнээ сонгоно. Одоо бодлого ярина. Тэгээд ер нь дараа чи 4 жилдээ ер нь ямар зүс царайтай байх юм яах их юм гэдэг ер нь хэлэлцэх бах. Энэ их хурлаас одоо жишээ за уяач хүний хувьд ер нь яг ямар хүлээлттэй байна? 2019 оны 1 сарын 23-ны өдөр манай холбооны 7-р их хурл бас 4 жилийн өмнөх нь шүү дээ. За 7-р их хурл дээр одоо 20 орчим цаг хэлцсэн л дээ. 700 гаруй төлөөлөгчтэй нэсэр хурл бас. Тий 20 цаг үдэж байгаад хурдан морныг уралдуулахдаа сэрвэгийнх нь өндөр хэмжээ гэсэн нэг тийм алан шийдвэр бас. Тий. За тэрийг бол одоо ямар ч лээс энэ их хурлч яг холбооны ирэх байх дээр байгаа шүү дээ. Тий. Тэрийг одоо хэрэгжүүлэх үүрэг хүлээж байгаа юм л та тухайн үед сонгогдсон ерөнхийлөгч. Тий одоо удирдлагын бүрэлдэхүүн гэдээ байгаа шүү дээ. Тэр хүмүүс бол энэ ажилла бол амжилттай биелсэн. Өөрөөр хэлбэл хууль эрх зүйд нь тусгаж чадсан. Одоо зөвхөн хэрэгжих асуудал нь бол тусдаа зүйл. Цаашдаа энэ холбоо бол тийг хэрэгжүүлээд явах нь угаасаа энэ холбооныч биш нийтээр дагуулж мөрдөх юм хэмжээ болоод хууль болж батлагдаад засгийн газрын тогтоол дүрмээр ингээд хэрэгжүүлж явах зүйл. Тэгэхээр холбоо бол ажиллах гүцэтгэц гэсэн үг. За одоо энэ 8 дугаар их хурлын эрх зүйн орчин бүрдэж шүү дээ. Энэ одоо 3 дугаар сарын сүүлийн хагас болох ба. Энэ хуралдаан дээр энэ их хурлаар бол уяачтай ер нь уур амьсгалыг одоо над руу бас одоо маш их хүмүүс холбогч. Бүр би мессежээр болуулаад ирээч. Хүмүүсийн одоо ингээд уур амьсгалыг харахад ерөөсөл хаврын хурдмаар уралдааны асуудлыг нэг мөр шийдчихвэч. Энэ ерөөсөө бүр болохгүй байна. Энэ 5 сарын 1 гэдэг хугацаагаар бид нар бас уралдаа гэж уралдаж үзсэн бохоо.
Юрдөө тохирохгүй байна тий. Тохиромжгүй байна тий. Ингээд наривчлаа дээрөө зөндөө зүйл байна. Өнөөдөр хүртэл одоо баян хөлгийг байсан юм ярьж байна. Манад бол ногоо орой гарддаг тий. Тэгээ энэ хавар тав тав зорд оролцохлоор ерөөсөө бид нар зунгны уралдаан байхгүй болчихжээ. Ер нь эртээ тэр нэг дийлийнх нь бол ер нь эртээ тэр цагаан сарын шин дээр шиний 15-нд багтаад нэг сайхан гуралцчихвал эргээд мөрдөө тавьчихъя. Тэгээ сайхан зуны хоо яруу дараа нь орё гэдэг ийм хандлага ярьж байна. Тий. Тэгэхээр ерөөсөө энэ дээр л одоо бүгдээрээ санд сэтгэлээ нийлүүлж тий бодлогын баримт бичиг энэ их хурлаас гаргаж эх 4 жилд одоо ямар хүмүүс одоо мэдээж холбооны удирдлагуудыг сонгох гэдэг юм идэхгүй. Тэр хүмүүс нь тэр бодлогын баримт бичигтэй толгуурлаж эх 4 жилд энэ эрх баригчтэй энэ шийдвэр гаргачих хүмүүс нарттай энэ асуудлыг л шийдвэрлэх хэрэгтэй. Тийм л одоо хүлээлттэй байна. Одоо үүрэг хүлээх болов гэсэн бодолтой. Ер нь хурлын уур амьсгал тийм болох төлөвтэй. Тий. Маш олон хүмүүс энэ аврын уралдан борооны уралдааныг сэргээ яа гэдэг тийм сэтгэлтэй байна. За бас нэг юм ээ. Ирлий цэдэв Монгол одоо тус тусны уралд болно. Нэг барианаас ерөөсөө тий. Нэг хурдаар ерөөсөө гарахгүй. Ерөөсөө хамаагүй хойлдоод уралдах хэвээр. Энд дээр ямар бодолтой байна? Ирлий задуу гэж одоо энэ нөхрийг хилээд байна уу? Одоо юу хилээд байна одоо? За одоо ирлий задуу гэдэг чинь одоо бас их гэсэн шүү дээ. Уг нь бол одоо адуу илжгний дундаас гарсныг ирлий гэдэг юм. За тийх баг. Уг нь ирлий гэвэл тийм. Тийм адууны үйлдэл хоорондын дундаас гарсныч одоо бас ирлий гэж хэлдэг. Гэхдээ нийтээрээ ингээд хилээд заншицсан хилдэг учраас би одоо энийг бас тайлбарлаад байхын цайсаа чинь тийм ээ. За яг мөн чанарын хувьд бол тусдаа оролдох шүү дээ. Тусдаа оролдох шүү дээ. Монгол одоо бол монголоор л байх хэрэгтэй. Ийм одоо холион бант гэж юу багт. Энэ чинь зүгээр холион бант байхгүй. А энэ дээр одоо хүмүүс янз бүрийн үзэл бодол ярина. Тэгэхтэй. Тэгэхтэй яг би тэрийг бол бас эсэргүү цэхихгүй. Тийм болчиход байгаа. Энэ хүмүүс өөрсдөө одоо юу гэдгийг уралдах дур хүсэл би ягаад ч тэр хүмүүсийг хориглох, хязгаарлах, чи тэгж бодох ёстой гэж хэлэх эрх надад байхгүй. Тэгэхээр бид нар энийг яг энэ нэг түүхэн үйл явцыг л туулж явуул хүмүүс. Тэ. Энийг тодорхой хэмжээгээр туулаад, үзээд, ойлгоод эргээд мөн чанар дээр очиод ирэхийн зохит. Бүгдээрээ л монголоор уралдах болно гэдэг тийм итгэл үнсэлт бол надад байдаг. Тэ. А магадгүй тэрийг бол чи бид нар үзэхгүй байж бас магадгүй. Тэ. Тэ. Итгэл үнсэлт гэдэж бөхөхгүй шүү дээ. Дүгүрэл явна уламжлагдаад, олон дэлгэрэл буцаад монгол дээр очиод явах болов гэсэн санал байна. Энийг бол янз бүрийн байдлаар ашиглаж байгаа хүмүүс байна одоо бизнесийн зорилгоч гэдэг юм. Тэгээд тэр хүмүүс чинь буруудах юм ч боломж байхгүй шүү дээ. Ер нь аливаа юмыг хязгаарлах ер нь дэмий яваа, үгүй юу? Зүгээр сайхан сул тавиал, өөрөөсөө үзэд туулгаал, ойлгоол. Тэгэл явах хэрэгтэй. Тэр нь зүйтэй. Тэгээд жоохон ялгараад явах нь шүү дээ. Аянда хин бай. Тэг ингээд морин дөрөлгөн тийшээ явд юм уу, тий? Уламжлалт энэ дөвлөлдөг юм уу? Одоо малчин төмөн гэх юм бол энэ хүмүүс чинь бас ингээд адууга оролдуулаад бас цингэх гээд нь штэ. Тэнгэр талаасаа тоглоом штэ энэ чинь тийм үү? Өөрийнхөө одоо юу гэдэг нь баяр цэнгэл чадлаа үзэх гээд нь штэ. Миний ер нь бол одоо ааваас өвлөж ирсэн уяачи ухаан маань ер нь яамар байна. Тэ? Яг үнэ. За одоо юу гэдэг нь Төв аймгийн тэр нөхөр ууж байгаа тэрнээс би ямар явах юм? Тэ? Миний хатууны хүний мөн чинь ямар байгаа юм? Тэ? Хэрэг хурдтай шанцтай байгаа юм гэдэг үзэх гээд нь штэ. Тэ? Одоо юу гэдэг нь Монгол Улаанбаатар хотын би одоо юу гэдэг нь нэг газар очиж тоглодог ч юм уу те тэрнтэй адилхан байгаад шүү дээ. Тэгэхээр энэ чинь хоригдчихор тэр хүмүүс чинь юунаасаа таашаалж наригдсан гэх юм бэ ер нь. Яг үнэ. Тэгэл энэ чинь дагаад л одоо элдв сөрөг юмуд бас байгаа шүү дээ. Энэ чинь одоо нийгмийн бохимдал те. Тийм те. Одоо элдв янзын одоо өөр юмд анхаарал те. Ингээд үндсэн юм руугаа ингээд таашаал авах барих те. Зог баярлаж цингэлэх юмнууд нь байхгүй болоод ирэхлээр одоо дараагийнхаа нэг тийм ямар бол орно шүү дээ. Тэр нь одоо юу байх юм жишээлбэл одоо тэгж явж байгаа бол сэтэд ч хөдөө тэр нь тий. Тийм тий. Тиймэрхүү л одоо бас энэ зүйл байна. Одоо юу гэдэг бизнесийн бизнес биш дээ одоо. Чиний одоо компани гэж шүү дээ. Энэ бол компани гэж компани тийм үү? Яг бизнесний яг яаж одоо жишээ нь юу гэдэг нь ажилчин залуучуудыгаа унаач хүүхдүүдэд урамшуулж цалинжуулж явдаг. Яг ямар процесс үүдгийг энэ одоо бизнес юм морины одоо Хурдан морины одын төчөө юм бис. Бас хурдан морины уралдаанд бас хөрөнгө оруулагч гэж байгаа байл л да. Тэр нь одоо энэ манай хурдан морид ийзэд л тээ. Яг хоо өөрөө мороо ойдгүй гэж нэг юм төсөөлжлөлдөг. Тэгдэг. Тэгтээ энэ салбарыг яг одоо үнэхээр
өөрчө нурандаа өөрчө бас хүмүүс бол ялч байхгүй мө. Тэгэхээр энэ тэр талаас тийг байх. Тэгэхээр тэр болгон хүмүүс бас ингээд юугаа төчөөгөө яг бизнесийн модель болгоод аваад явах боломж байхгүй шүү дээ. Бүгдээрээ дэх боломжгүй шүү дээ. Тэ. Арай нэг төв зөөрөн газар тойрхон одоо маань мэтэн ч юм уу ингээд нэг юмд ойрхон байгаагаараа энийг ингэж бас нэг жоохон хөгжүүлж яваа. За тэгээ эндээсээ Монгол улсын 21 аймаг 330 сум руу тархна шүү дээ. Тэгин тий. Тэгин. Ингээд ийм зарчмаар л явчих. Ер нь бол тий. Одоо нэгэн дэх нь бас хэлж ирсэн чи өөрөө ямар цуд болж исэн малчин хүн арта хурдан морио амбартай байлгаж тижээгэл байж байдаг гэж тий. Тэр хүн чи уралдахга шанцаа үзэх гэдэг нь шүү дээ дулаархаар тий. Миний хиймэрлэмд хаана байгаа юм гэдэг үзэх гэдэг нь шүү дээ. Ийм л арт хүн байгаад хад энэний хориглоод байна гэдэг нь өөрөө үнэхээр бидний дахлааг үнэхээр сулруулж байгаа тий. Үнэхээр дахлааг сулруулж байгаа. Цуд бол нэг удаа гэх юм байна. Төр зур байхгүй. Наад үнсэн үнхих байх гэсэн шүү дээ. Тэх нь байна тий. Тэрийг л дотоод хийж байгаа хүмүүс байхгүй юу яа чи. Харин тийм шүү тий. Ялч нэг одоо байж идэг гэдэг байгаа тий. Тижээгээд байж идэг. Яг нэг бадмар тижээгээд байж байгаа. Тэгдэг тий. Хотын хүүхэд. За би юу сайн мэдээ 11 дугаар сургуул. Өөр ерөөсөө ингээ хотын хүүхэд. Яаж аваад ингээ атунд орчд тий. Аавыгаад аваад. Аавыгаад аваад тий. Тэгэл багасаа. Тий. Манай аав тийсэн одоо бас яг хөдөө төрж өссөн. Хөдөө баг сургуульд орсон болохос шүү. Эрдэнтэн хүн шүү тий. Математик ухааны хүн шүү дээ. Манай Монголын бас нэгэн дээгүүрт орох математикч тий. Аа зөв ёсоор орно. Тийм хүн байгаа. Тэгээд магадгүй бас нэг жоохон юу гэдэг жоохон бас нэг юмд өөр юмд анхаарах тийм завтай боломжтой тэр болоод ирсэн үедээ. Аа багийнх нь одоо нэг дурсамж нэг нь цусны хэсэг байж тээ нэг юм гэсэн мэн тий. Хизээ нэгэн захт би бас нэг өөр юм дуртай болно гэдэг хэсэг. Тэр нь одоо сэтрээд хэдэ адуутай болсон. Тэр нь одоо надраа өвлөгдөл ирсэн юм л төгхт. Юусе ийм зарчмаар л энэ жамаар л явна шүү бид бүгдээрээ л гэж явна шүү. Тийм ээ. Одоо бид нар чинь дээшээ хоёр алхахад л малчдээ шүү дээ. Одоо чи манай өвөө чи адууч уу байхгүй чи байсан. Тэгэхээр бол тийм л байгаад байгаа. Тий. За за их уралд нь хүлээсэн хүлээлт хаврын уралдаан уралддаг болох болтугай. За их маш их баярлалаа. Ерөөлөр уралдаг тий. Сайхан бид нар очиод гин гоо сонсгоч бас л янз ил гэдэг шүү тий. Доктор огшлол авна шүү дээ бас. Огшлол авна тий. Бас нүдэн нөлөөс зөүлгэж авах хүмүүс бас бий шүү юу. Яг энэ ч бас өөрөө бас соёл шүү дээ. Мундаг соёл шүү дээ. Тий. Нутгт нутгтаа өөр өөр юм билээ шүү дээ. Тийм бүр ачи их тустаа бүр одоо судлагдсан бага шүү. Тийм бага тий. Тийм бага. За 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 баярлалаа. За баярлалаа. Энэ хөлөгцөн байгаа юм уу тий? Энэ сая энэ ажил хийж байгаа. Тэгээ одоо гадаа өнөөдөр жоохон салхитай зүрхэнд их тэнгэр жоохон моцсон юм тий. Тэгээд бас хатгаан трак орлоо. Зөө тэлгүй байна. Салхинд байвал тийг л байна. Орлоо ичвэл. Хоёр хязаал өөр байна. Тий. Одоо ингэ зууны наадмын бэлтгэл шүү дээ энэ чинь. Аха. Тий. Баярын бэлтгэлтэй байж ижил өндөр амжилт үзүүлж байгаа байхгүй. Юм хөгжиж шүү дээ. Одоо дахиж орж ирчээд юм тойролго гэх юм ингээд хөлсийн авч идэг шүү дээ. Тий. Ууг нь тэр адуул дахиж ирсэн баймаар байгаад байгаа юм. Тэр төв юм. Аа тийм бас ятаа. Гэл хөөр уралдсан. Өөрөө ухаангүй шухал яваа л тэр байхгүй юу ерөөсөө. Тийм баг юм да тий. Одоо тэгж одоо амьдралдаа баярлж идэр үзэгүүл байх юм байна шүү дээ. Дээд хэмжээгээр одоо явж шít тий. Ямар төвшөндөө өвөнд бид нар ч төсөөлөхэд хэцүү л байгаа шít тий. Аа. Адуу хурдан бол амьдрал хурдан ер нь хэмэртэй байдаг гэдэг нь үнэн. Мэдээ шít тий. Тийм үү. Бүх юм эмтэйгээ холбож ойлгочих уу гэж. Тий. Гэл амьсгаад дий сүртэй. Өөрөө уралдаж орж ирсэн юм шиг л.